Тэр одоо тогтоох дараасан 7 жил байгаад 5 жил болгох. За тэтгэврийг тогтмол бус тухайд бас сонгуулийн өмнө нэмдэгш жил бүр инфляцтай уялдуулж нэмэгдүүлдэг байх. За ахмадуудаас хэлдэг. За зарим жилүүдэд тэтгэвэр нэмэгддэггүй. За зарим жилүүдэд бол инфляциасаа бараг багаар нэмэгдчихгээд байдаг. За зарим сонгуулийн өмнөх жилүүдэд улс төржүүлж нэмлээ гэсэн ийм шүмжлүүд байдаг. Тэгэхээр энэ хууль батлагдсанаар бид нар жил болгон тэтгэвэр нэмэгддэг, инфляцтай уялдуулж 2024 онд гэхэд 24 оны 4 сарын 1-ээс тэтгэврийг 100 сая төгрөгөөр нэмэгдүүлэх гэж байна. За дээрэс нь нэмээд дахиад жил бүр итгэлцүүр шинжилэн батлана гэдэг нь өмнө нь тогтоогдсон тэтгэвэр одоо шинээр тэтгэвэр тогтоолох гэж хүмүүс явд энэ бол ашиглагдаад явна гэсэн. За ингээд одоо шинээр тогтоогдож байгаа хүмүүсийн хувьд бас инфляцтай одоо цалин тэтгэвэр нь эдгэддэггүй байхын тогтолцоо бас бий болж байна.